За нийслэлийн удирдах ажилтны шуурхай хурлаа өнөөдөр боллоо. Нийслэлийн хэмжээнд хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлууд эхэлсэнтэй холбогдуулж энэ талаарх мэдээллийг өгснөөр шуурхай хурал эхэлсэн юм аа. Жилийнх бүр нийслэлчүүдийн автомашины хэрэглээ нэмэгдэж зам ачааллаа дахаасан. За иймд авт замын нэмэх тухай болон за боломжтой замууд их хэрхэн өргөжүүлэхэд чиглэсэн ажлууд энэ оны хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажилд төлхөө тусгагджээ. Төлөвлөсөн ажлууд хэдийн эхэлсэн байгаа. За харин хяналт хэрэгжилтэнд холбогдох байгууллагууд анхааралтай ажиллахыг орлогч даргын зүгээс үүрэг алгасан юм. За нийслэлийн хэмжээнд хур хогноос айсалх ажлыг тодорхой хугацаа зан эхлүүлсэн. Харамсалтай нийслэлийн 9 дүүргээс Сүхбаатар дүүрэг бүх цэгүүд дээр бүр ажиллажээ. Харин бусад дүүргүүдийн хувьд 1-2 болон за түүнээс дээш цэгийг үлдээж наадмын өмнө хийж дуусгах ёстой энэхүү ажлыг цалгардуулж орхисон байна. За иймд энэ 7 хоногт багтаан дээрх асуудлыг бүрэн зөвсөлхийг үүрэг болголоо. 15,000 одоо иргэнийг эрчим хүчээр хангах ажлыг зохион байгуулна. Баттар зохион байгуул. Улсын нийслэлтэд өнөөдөр яг хөө шилжиж ирсэн учраас л тийм байгаа. Лата байгаа айлууд байна. Хүчтэн хөрөхгүй айлууд, хөрөгчөө ажилуулж чадахгүй, үндэсний бүхөө үзэж чадахгүй айлууд байна. Сургууль цэцэрлэгийн засвар, бусад ажлуудын засвар боломжтойг 7 сарын 1-ний өмнө одоо ашиглалтанд засваруудыг дуусгаа. Үе шаттай давхардал ихтэй үед сургууль цэцэрлэгийн засвар 8 сарын 23-нд төгс дууссан байх ёстой. За эх 14 хоногийн хугацаанд хийх шаардлагатай байгаа ажлуудад үндэснийх баяр наадам болохтой холбогдуулж үйлчилгээний тогтолтын бүх ажлыг даасан байгууллагууд хугацаанд дуусгахыг харуулсан. За мөн өөрө явагч автомашины албан татварын хураамжийн ажил төлөвсөн нормоос давж биелэн за улсын замын санд 10.1 тэрбум төгрөгийг төлөвлөлжээ. За энэ нь иргэд идэвхтэй хамрагдсныг харуулж байгаа бол нөгөө тэгүр зам зүврийн ажил ямар нэгэн асуудалгүй хийгдэх боломж бүрдэж байгааг харуулж байгаа юм а. За иймд ажлын дараагийн хэсэг болох хяналтын ажлыг холбогдох нэгжүүд хугацаанд багтан хариуцлагатай хийхийг үүрэг болгосон юм а.